За, герман бараа аваарай, герман бараа аваарай. Гоё чипэрнүүд байна. За, баярлалаа. За, баярлалаа. За, Монгол улсад зах зээлийн 90 үе эхэлсэн 1992 оноос Max Group өдгөө 30 гаруй жилийн туршид эх орныхоо дэд бүтэц, барилга угсралт, авто зам, худалдаа, аялал жуулчлалын салбарт тасралтгүйгээр бүтээн байгуулалтыг өрнүүлсээр иржээ. Монгол хүн эх орондоо сэтгэл тэнүүн, итгэл дүүрэн амьдрах бүхий л боломжийг тэд түүчээсээр ирсэн юм. Бид 2009 оноос хойш 945 км хатуу хүчлэлтэй авто зам. Нийт 303 886 м квадрат талбайд бүтээн байгуулалтыг хийж гүйцэтгэжээ. Хичээнгүлэн гүйцэтгсэн бүтээн байгуулалт болгон хөгжлийн чухал суурь болдог юм. Бид Монгол улсын баруун бусын эдийн засгийг төрөлжүүлэхэд бодит хувь нэмэр оруулж, дэд бүтэц, уул уурхай, эрчим хүч, үйлдвэрлэлийн чиглэлээр томоохон бүтээн байгуулалтуудыг хийж байна. Баянхонгор Говь Алтайн чиглэлд 126.7 км хатуу хүчлэлтэй авто замыг ашиглалтанд оруулж, мөн Монгол улсын дотоодын шохооны хэрэгцээний 25%-ийг дангаараа хангах хүчин чадалтай Тайшир шохоон үйлдвэрээ нээсэн билээ. Max Group эдгээр томоохон мега төслүүдийг хэрэгжүүлснээр баруун бүсэд 1600 гаруй ажлын байрыг шинээр бий болгож, залуусынхаа ажил орлогыг дэмжин ажиллаж байна. Сүү хувьцаат компани дотоодын сүүн сүүн бүтээгдэхүүний зах зээлийн 42%-ийг, харин шингэн сүүний зах зээлийн 53%-ийг дангаараа эзэлдэг. Сүү хувьцаат компани хоногт 200 тонн сүү хүлээн авч 60 тонн сүү хатаах, 15 тонн зайрмаг үйлдвэрлэх хүчин чадал бүхий үндэсний тэргүүлэгч үйлдвэр юм а. Бид өдөр бүр 2500 гаруй малчин өрх фермерүүдээс шинэ сүү хүлээн авч боловсруулж байна. 80 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг дунджаар 4200 цэгт хүргэж хэрэглэгчдэд үйлчилж байна. Монгол түмний ерөөлд алалсан эх орны ивээлт цагаан сүүгээр бид дэлхийг ундаална. Бид худалдаа үйлчилгээ болон аялал жуулчлалын салбарт дэлхийд нэр хүндтэй Holiday Inn болон Ramada зочид буудлын олон улсын сүлжээг амжилттай нэвтрүүллээ. Сайн байна. Олон улсын жишиг үйлчилгээ шинэ солийг нэвтрүүлж, өнгөрсөн хугацаанд 700 мянган гаруй жуулчдыг хүлээн авч салбарын хөгжилд бодитой хувь нэмрийг оруулжээ. Ил гал дээр шарж болгодог бургерийн соёлыг дэргэдээс нь амтлах боломжийг бүрдүүлж, 2015 онд дэлхийн алдарт Бургер Кингийг Монголд нэвтрүүлсэн юм. Мөн Max Line компани Монголын хэрэглэгчдэд зориулж Итали улсын Jox Coccinelle брендийг албан ёсны эрхтэйгээр оруулж ирсээр байна. Баярлалаа. Үүнээс гадна Max Exim компани 1992 оноос хойш монголчуудад дэлхийн брендийг таниулж, одоогоор олон улсын 150 гаруй брендийн бүтээгдэхүүнийг 6000 гаруй харилцагчаар дамжуулан түгээж байна. Туулсан зам, үлдээсэн мөр бүхэн ирээдүйн төрхийг тодорхойлдог гэдэгт бид итгэдэг. Тиймээс Max Group-ээр угссан мянга мянган ажилтнууд Монгол хүний уран ухаан,. Сэтгэл, итгэлээр амжилт бахархлын харгуйг бүтээсээр байна. Max Group Монгол улсын эдийн засагт бодитой хувь нэмрийг оруулж 2032 он гэхэд дотоодын нийт бүтээгдэхүүний 5%-ийг дангаараа бүрдүүлэх зорилтыг дэвшүүлж тогтвортой хөгжлийн 17 зорилтын хүрээнд 5 Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлдэг билээ. Максчууд бизнесийн олон талбарт шударга, ёс зүйтэй хүн төвт засаглалын бодлогыг баримталж илүү сайхан Монголыг хамтдаа бүтээх зорилгын дор урагшилсаар байна.